Тэгэхээр бид нар өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид юм төлснөөгөө төлөссөн. Асуудал байгаа юм бол байгаа. Уламжлалт аргаалтгаар өршлөгдөх ёстой байна тий. Одоогийн байгааны уламжлалт арга хэмжээнийхээ төлөвлөлт буюу зүйл залтахын төсөлтөөс салах ёстой байна. Их хурлын гишүүд бол төсөөлж байгаа. Тэр хурдтынгийн мэдээллийг бол ерөөсөө хилцэж байгаа нэг хомс. Би хаанаас мэдээлэл авах уу гэдэг тэр талын утга нь ойлголт нь чухал байсан. Урсгал зардал нь бол ерөнхийдөө 80 орчим. 20 градусын зардал бол нэг 20 орчим баг. Тэгэхээр бид энэ урсгал зардлыг чинь цаана санхүүжигдээд байгаа төрийн байгууллагын өдр тутамдаа хийж байгаа үйл ажиллагаа чинь энэ үр дүнгуудт чинь шууд нөлөөлөхсөн. Үр дүн яриг бол хариуцлага шүү дээ. Хариуцлага өөрөө эзэнгүүдж байгаа асуудал байна тийм. Тэгэхээр бид нар үе шат болгон дээр хэмж тэр болгон дээр хариуцлага тооцдог байж хэмжиж удирдах энийг чиглэлүүлэх ёстой гэдэг нь шийдвэр гарч ирж байна. Орон мэнд үргэлж үзэгчтэй. Өнөөдөр Монгол төрийн ажлын тухай хэлцэх болно. Тэгэхээр энэ удаагийн хэлцүүлгээ бид Монгол төрийн ажил хэрэг явуулах үндэс суурь болох төрийн удирдлага буюу үр дүнд суурилсан нэгдсэн удирдлагын тухай ярилцах болно. Төрийн удирдлага, нэгдсэн удирдлага гэдэг яг юун дээр суурилж явдсан бэ гэдгээс асуудлаа эхлэх ёстой байна. Бид нэг ихэд олон жил ярилаа л да. Ер нь энэ засаглал тогтворгүй учраас бид нар хөгжихгүй наа. Тэгээ бодлого тогтворгүй байна гэж аягүйх оншилж ярьдаг штеп. Өнцөө үйлд хийсэн засаглалыг тогтвортой болох өөрчлөлтийн тухай биднэрт нэг ярьж өгөөч. Тэгээ 2019 он болоо сая 2023 он бас бидний өнцөө үйл нэмэлт өөрчлөлт хийсэн. За үүн дээр гол орсон асуудал маань бол энэ өнцөө хуулийнхаа өөрчлөлтөөр бид нар одоо хөгжлийн бодлого төлөвт нөр тогтвортой байна. За эргээгээ тэр хөгжлийн бодлогод нь эзэмшгийг баталдаг байна гэж энэ суурь зарчим бол орж өгч байгаа. Тэгэхээр энэ өөрөө бол би өөрөө үндсүүл туссан маш том бас энэ суурь зарчмын асуудалтай. Тэгэхээр бид нэг талдаа улс юм бол өөрөө хөгжлийн бодлоготой байх хэрэгтэй. Хөгжлийн бодлоготой нийцсэн төс өсвөй гэдэг нь баталдаг байх хэрэгтэй гэдэг. Энэ суурь зарчим бол нэг өөр орж иж байгаа. Тэгээд одоо бол яг зүгээр бид нар Монгол улсынхаа хөгжлийн бодлого төлөв талаасаа бол тодорхой 4-5 үе шатаар бодлогыг төлөвлөж байгаа. Нэгдүгээрт одоо юу гэдэг нь Монгол улсын жилийн хөгжлийн төлөвлөгөөгээд нэг бодлого байгаа тэ. За дараагийнх нөгөө захийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр 4 жилээрээ гарч ирж байна. За 3-р нь энэ Монгол улсыг хөгжүүлэх энэ 5 жилийн үндсэн чиглэл бүгэд хөрөнгө оруулалт хөтөлбөр гэдэг нь 5 жил гарч ирж байгаа. За тэгээд хөгжлийн зорилт хөтөлбөр 10 жил гэдэг. Дараачих нь алс яраа 2050 30 жил хэрэг гэж байгаа. Тэгэхээр ерөөсөө бүх том малгайдаа яг буцаагаад уруу хамааралтаар энэ том малгайдаа саяын тэр 10 жил 30 жилийнхэн бодлоготой 10 жилийнхэн нийцэж гэнэ үгүй юу? 10 жил дотор 5 жилд орж гэнэ үү? 5 жилдээ 4 жил болоод 1 жилийнхэн бодлого нь орж гэнэ үгүй гэдэг асуудал байна. Тэгэхээр ерөөсөө энэ бодлоготой нийцүүлж бид нэр энэ одоо юу гэдгийг Монгол улс маань бол бодлоготой шүү төлөвлөлттэй байна шүү. За ингээд төсөвсөө бас тэнд шаардах санхүүжилтийн зөв төлөвлөлдөг байна шүү. Ингээд Монгол улс бас нэг хөгжих бодлого бол гарч ирэх ёстой шүү л гэдэг. Энэ зүйлийг бол хийж гарч ирж байгаа. А мэдээ засаглал доктортой байх бол бас нэг нөр шуур суур одоо шалгуур асуудал л да. А гэхдээ эрчүү орчинтаас бол бид нар бас нэг тохон өөрчлөлт шинжилтийг бол үндсэн үеийн үрэнд хэлээ. За энэ дагуу одоо реформ шинжилтүүд бас яг нэг суу санхудалтаар ээж тэр бусад толбогдох хуулиудын үрэндээч гэсэн ингээд хингдэлтэд явж байгаа нь бол бас ашалтай л гэж бас өөнийх нь сарж байгаа. Тэгэхээр энэ олон хөтөлбөрүүд яг одоо хэрэгжиж байгаа эсхийг бид нар яаж мэдрэх ёстой вэ? Одоо эндээс л нөгөө бид нар яриад байгаа үр дүндээ суурилсан нэгц өдөрлөг гэдэг сэдвүү гарч ирэх байх гэж бодож байна. Тэгэхээр бид нар өнгөрсөн 30 жилийн хугацаанд бид нар ер нь төлөвлөснөө гэвэл төлөвлөсөн. За мониторинг хийж явсныг бол одоо мониторинг хийж явсан. А яг үр дүнтэй үр нөлөөтэй бидний нөгөө арга хэмжээнүүд маань яг үр дүн үр нөлөөгөө өгч үн дээр яг бодо үнэлгээ их хурланч тэр засагч тэр яам дуудсан тэр өгч нэг бол асуудал байгаа юм бол байгаа. Энэ хэвтэй тэр яам дуудсан хурлын тэр асуудал хин нөгөө нэгдсэн бодлогын нэгдсэн удирдлагын системтэй байх хэрэгтэй юм байна. А зөв хуультай зөв дүрмтэй зөв процессыг л бид нар бий болох гэн чухал юм байна л гэж үзэж байгаа. А тэгээ яг ингэ дүгнээ зүгээр хэлэхээр бид нар сая би нөгөө бодлогын баримтчлуудыг хэлсэн те. Ингээ харахаар бид нэр яг алсын хараа 20-50 таа өрхийн тулд 34,000 арга хэмжээ байгаа байхгүй юу? 34,000 арга. Алсын хараа 20-50 шин зэрэглэлийн бодлогын баримтчил засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр 1 жил 5 жил гээд тэр 20-50 таа өрхийн тулд 34,000 арга хэмжээг зүлэх гэж нийт төрийн 220,000 орчим албаа агчид тэр ажиллаж байна. Өөрөөр хатуухан хэлэх юм бол арга хэмжээний өрхөнд ор нөгөө алсын хараа 20-50-ийн үргээс илүү энэ арга хэмжээг энэ 5 жилийн 1 жилийн арга хэмжээг хэрхэн яаж хэрэгжүүлэх үү гэдэгээр төрийн албагч нар илүү ажилтдаг болсон.
Энэ яагаад үгүй нэг төлөвлөлтөнд асуудал байгаа. Төлөвлөлтөнд асуудал байна, төсөлтөнд асуудал байна, тайлгалт асуудал байна. А гэхдээ бидэнд хүрсэн сайн төвшин байгаа юу гэж мэдээ байгаа. Одоо гагцгүй энэ дээрээ яг дахин үнэлт дүнэлтээ өгөөд цаашаа хурдтай хөгжиж алсаараа 2050-аа хэрэгжүүлэх нь чухал байгаа. Инхинт бол ямар процесс бий болохгүй гэдэг дээр л өнөөдөр бид нэр тойрч хилцэж байна гэж би харж байна. Үрдүндээ суурилсан нэгдсэн удирдлагын системийг нэвтрүүлэх ажлыг Монгол Улсын Засгийн газар олон улсын байгууллагууд хамтран хэрэгжүүлж байгаа. Энэ систем нь үрдүнд суурилсан нэгдсэн төлөвлөлт, үрдүнд суурилсан төсөвлөлт, үрдүнд суурилсан гүйцэтгэл, үрдүнд суурилсан хяналт шинжилгээ, үнэлгээ, үрдүнд суурилсан удирдлагын мэдээллийн нэгдсэн систем. Эдгээр үе шат бүрийг нэвтрүүлэн хэрэгжүүлэхэд тохирсон шин аргачлал хэрэгтэй бөгөөд оролцогч талууд тус бүрээ аргачлал боловсруулж, туршиж, баталгаажуулаад нэвтрүүлж байна. Үндэсний аудит дүгнэлт гаргахдаа засгийн газрын хийж хэрэгжүүлсэн ажил нь одоо нөгөө төсөв нь ерөн зорилготойгоо уялдаж байгаа байдал нь 60% л байна гэж дүгнэлсэн байлээ л дээ. Үндэсний аудит тэм дүгнэлт гаргасан. Тэгэхээр бид нар яг зөв төлөвлөж явж чадж гэнэ үү? Зөв тэр арга хэмжээгээ хийж чадж гэнэ үү? Энэ тухай одоо манай төрийн удирдлагаар мэрэгсэн багшаас би асууя гэж бодож байна. Тэгэхээр энэ дээр гол асуудал юу вэ нөхөр? Бид нар бол өнгөрсөн хугацаанд бол ингээ олон бодлогын баримтчгүүдээр салбар чиглэл болгоноор бол асуудлуудыг хараад тэгээд бодлогын баримтчгийг батлаад ирсэн. А гэхдээ яг тэрнлүүгээ чиглэсэн үйл ажиллагаа хийж гэнэ үү? Үрдүн рүүгээ чиглэж арга хэмжээнүүдийг зохион байгуулж чадна үгүй юм. Урдун арга хэмжээ хоёрын хооронд нь зааг үсчихэд байгаа. Тэгээд баасан дөрч дараа бас лээ. Бид нар ихэвчлэн өдөр тутмынхаа арга хэмжээнд дээр илүүтэй төвлөрөөд үрдөнгүүд рүүгээ анхаарал хандуулж чадахгүй юм гээд. Аа тэгээд энэ үрдөнгүүдээ авч үзэхдээ бид нар асуудлуудыг өөрөөр хэлбэл энэ үрдөнгүүдийг хооронд нь уялдуулж энэ асуудлаас үүсээд байгаа үр дагаврыг арилгахын тулд асуудлын шалтгаан хүчнүүд нь юу юм бэ гэдэг дээр наривчилж дүн шинжилгээ хийж асуудлын шалтгааныг арилгахад чиглэсэн ийм бод төлөвлөлт хэрэгжилт хяналт шинжилгээ үнэлгээг хийж чадахгүй байгаа учраас бодлогоор бол асуудлуудаа бол хараад байна. А гэтэл нөгөө асуудлын шалтгаан нөлөөлөд байгаа хүчин зүйлүүд дээр нь төвлөрч сайн цаашд нь төлөвлөлт 5 жил 4 жил 1 жилийн төлөвлөлт төрийн байгууллагуудын хийж байгаа үйл ажиллагаа төрийн албан хаагчдын хийж байгаа үйл ажиллагаа ийшээгээ чиглүүлж чадахгүй байгаа учраас үр дүнгууд гарахгүй байна л гэдэг зүйл бол харагдчих. Жирийн иргэний хувьд те би үр дүн гэж яг юу харах хэвтэй юм? Үр дүн гэдгийг бол зөвхөн энгийн жишээн дээр аваад үзэх нь бол одоо бид нарт тулгамдаад байгаа тий улс оронд иргэд салбаруудад тулгамдаад байгаа үндсэн асуудлууд юу байна вэ гээл зөвхөн харах хэрэгтэй тий. Тэгэхээр бид нар өвчлөл ямар байгаа вэ? Замын төвчрөл ямар байна? Агаарын бохирдол байна? Иргэдийн ёс суртахууны үнэлэмж ямар байна тий? Эрчим хүчний асуудал ямар байна? Эдгээр л эднэр чинь л нөгөө нэг төрийн бодлогын хүрээнд шийдэх ёстой тулгамдсан асуудал буюу үр дүн. А энийг өөрчлөхийн тулд эрг болгохын тулд илүү тэр хөгжлийг бий болгохын тулд төрийн байгууллагууд тодорхой чиглэл болгоноор чиг үүрэг хүлээгээд өдөр тутмынхаа үйл ажиллагааг олчих. Тэгэхээр энэ үйл ажиллагаа чинь л эргэгээд тэр үр дүнд өөрчлөлт оруулж чадах ёстой. Тэгэхээр үр дүнгээ маш тодорхой хардах хэрэгтэй юм байна шүү дээ. Тийм үг лээ. Маш тодорхой харахаас гадна энэ асуудлуудын хоорондын уялдааг олж хараад аль асуудал нь хамгийн гол тэргүүлэх асуудал юм тий. Энэ асуудлыг тийм байх хэрэгтэй юм. Энэ яаж хэмжээ? Энэ асуудлыг шийдчихвэл энэ асуудлын нөлөөгөөр асуудлууд шийдэгдэх юм гэдэг зүйлүүдийг хараад тэр асуудлуудыг үр дүнгуудыг хооронд нь уялдуулж үндсэн гол асуудлаа барьж авч тэндээ илүү хүн хөж хөрөнгө санхүү цаг хугацаагаа зарцуулна гэсэн. Та ямар зүйл хэлэх вэ? Яг зөөр ингээд одоо өнгөрсөн хугацаан дээрээ ингээд олтоо мэдээж олон асуудал байгаа. Зүгээр үр нөлөөгөө бид нэр зөв тооцож чадчихжээ нөө, яг зөв төлөвлөж чадчихжээ нөө гэдэг дээр ер нь юу үр дүнтэй байх, үр нөлөөтэй байх юм гэдгийг маш энгийнээр бол жишээ нь яамдууд төрийн байгууллагуудад тайлгнаж ажиллаа. Ажилгүйдлийг бууруулахтай холбоотой 5 удаагийн хурал семинар хийсэн. Тэгэл шууд гарцаа ягаад юм 100% 100% оноо асуудал дуусаа гэдэг нь тайлгнчих жоо байхгүй. А уул нь бол энэ гарц хүртэл ингээд тайлгнаад гарц дээр 100 оноо хөчөж байгаа. Бидний 100 оноог бол нөгөө үр дагавар нь юу юм? Үр нь юу юм гэдэг нь үндсний үндсэн дээр 100 оноо хөхс тоххой. Одоо сайн ажилласан гэж.
Тэгэхээр ажилгүйдлийг бууруулъя гэж 5 удаагийн хурал хийлээ. За 5 удаагийн хурал хийснээр үр дагавар нь юу вэ гэхээр нөгөө 5 удаагийн сургалт семинарт суулсан иргэд маань ажилтаа болох ёстой. Ажлын байраар хангахдаг ёстой. За энэ хэрвээ ажилтаа болох юм энэ үр дагавар. А ингээд үр нөлөө нь юу юм бэ гэх юм бол эдийн засгийн нөлөө үзүүлэх ёстой. Ажилгүйдэл багаснараа. Ажлын байдал хэдэн хувиар уурс. Тэ? Амжиргааны түвшин хэдэн хувиар дээшилсэн. Энэ бол нөгөө урт хугацааны үр нөлөө. А тухайн иргэд маань ажилтаа болсон одоо үр дагавар. Одоо орон нутгийн холбоотой нэг жишээ байна л да. Одоо манай орон нутгийнх ингээд төлөвлөлөөд ороод ирдэг. За 23 22 онд бид нэдэн худаг барина. Төлөвлөлөөд худаг барьлаа. Гарцаар хаагаад шууд ажил дууслаа гэдэг үгчдэг. Яг богино хугацаанд мэдээж за худагтаа боллоо тухайн сумын иргэд маань. Энэ бол маш том ажил. А худагтаа болсноор өнөө усаарыг хідэн хувийн хангагдаж чадчихаа. Нэг гоо удаа. Хідэн хувийн өнөө усаар хангагдаж чадчих. За дунд хугацаанд өвчлөл яг буурс юм. Яг эрүүл мэндэд нь ямар нөлөө үзүүлсэн. За урт хугацаанд ингээд худгуудыг бий болгосноор тэр суманд яг үр нөлөө нь эдийн засгийн ямар амжиргаагийн дээшлэгт үр нөлөө үзүүлсэн. Эднийг нь бид нэр үрдэмтэй тооцох ёстой. Ганцхан худагтаа болсон нь бол асуудлыг шийдэх асуудал биш. Тэр худаг нь яг технологийн давуу барьсан юм уу? Энэ худаг нь яг эхөөгийн шаардлагыг хангаж чадчих дээ нү? Амжиргаанд нь нөлөөлж чадчих дээ нү? Өшөө худаг хэрэгтэй юм уу? Нэг худаг л хангалттай юм уу? Гэх мэт бид нэр юм олон талаас нь үр дүн үр нөлөөг нь тооцохгүй бол ажлыг хурал хийлээ, семинар хийлээ, худаг барьлаа болоо. Ингээ хаачих таг. Тэгэхээр энэ хулгай үр дүн үнэл. Үр дүндээ суурилсан нэгдсэн удирдлагыг бүрэн нэвтрүүлснээр энэ төсөв үр ашигтай зарцуулагдаж төсвийн зарцуулалтын үр ашиг сайжирч, иргэдийн амьдралын чанар дээшлэн, төрийн байгууллагуудын үйл ажиллагааны уялдаа хол сайжирнэ, бүтээмж нэмэгдэнэ, арга хэмжээнд бус, үр дүнд нэгэлсэн шийдвэрүүд гарна. Үр дүн хэрэгжилтэд үнэлж, дүнж, сургамж авч, суралцдаг болно. Үр дүнг хэмжих үзүүлэлтүүдийг оновчтой тодорхойлж, мэдээллийн байдлыг хангадаг болно. Уунад хөтөлбөрт суурилсан тий төсөөлөлтгээд нэлээд явсан. 2017 он хүртэл төсвийн төслүүд ч гэсэн тий нэлээд хөтөлбөрүүдээр мэдээлэл нь одоо тий зарлагын төлөвлөлт үйл ажиллагаа хийх хэрэгжүүлэх үйл ажиллагаа нь орж ирдэг байсан. А гэтээ сүүлийн үед бол ер нь бол эдийн засгийн талаараа зардлуудаа хийхдээ тайлгнаад ингэж орж ирж байгаа. Тэгээд ерөнхийдөө төсвийн тухай хуулийн чинь нэгдүгээр асралт нь бол нөгөө төсвийн ерөнхийлөлийн зөрчигчин тийм ээ хөрх хүртэнгийн үзүүлэлт гэж байдаг. Тэр үзүүлэлтд нь бол ерөнхийдөө яг хөө тэн ийм үр дүнд хүрнэ гэдэг тий оруулж байгаа. Гэхдээ тэр үр дүндээ одоо ямар шоу хэмжээний төсвийг төсвөлж байгаа гэдэг мэдээлэл нь ордгоо. А дээрэс нь их хурлын гишүүд бол төсөв хэлцэхдээ тэр хөрх хүртэнгийн мэдээллийг бол ерөөсө хэлцэж байгаа нэг хомс тий санагддаг. Зөвхөн нөгөө эдийн засгийн ангиллаар тий батлынхаа төлөвлөлтийг үзэхээс биш энэ үр дүн яг хэдэд одоо тий хэдийн хэмжээний хөрх хүртэнгийн одоо үзүүлэлт тавьчаад байгаа. За өмнөх жил нь одоо тий ямар зорилт тавьчаа тэрэндээ хүрсэн юм уу гэд энэс ерөөсө хэлцэхгүй байгаа. А дэрэнгийн судалгааг тэгвэл одоо засгийн газар илүү тодорхой болгож өгөх хэрэгтэй юм шүү. Тэг ер нь бол нөгөө төсвийн төлөвлөлтөн дээр тэр ямар үр дүн төрөх гэж байгаа юм бэ гэдгийг нь бол илүү их хурл хилцдэг байх хэвээр. За дэрэс нь нөгөө засгийн газар нь бол төсвийн төсөлтөд тэр мэдээллийг илүү оруулж өгдөг байх. За тэгээд мэдээж тэр төсвийн гүйцэтгэл явж байгаа. Тэгэхээр тэр гүйцэтгэлийн явцад бол их хурлын зүгээс ч гэсэн тэг хяналт маш хэрэгтэй байгаа гэж хардаг. Ерөнхийдөө төсөв хэрэгжилт дуусны дараа ганцхан жилийн тэн тэ төсвийн гүйцэтгэлийн тайланд л хилэлцээд тэрэн дээрээ бол бас хөрх үр дүнгийн талаар хэрэлцэхгүй ингээд ингээд зөвхөн зардал төлөвтэй мөнгө талдаа хилэлцээд ингээд бол дуусдаг байгаа. Гэтэл л ерөнхийдөө ядаж нөгөө төсвийнхөө хэрэгжилтийн удирдлын тэ ядаж хагасчлийн тайланд ингээд хилэлцдэг үр дүнг нь нэлээд анхаардаг байх хэрэгтэй байгаа. За үндэсний аудитын газраас ч гэсэн тэ төсвийн хэрэгжилт дээр одоо тэ аудит хийгээд дүгнэлт өгдөг байгаа. Тэрэн дээр бас илүү мөнгөнд талаал юм харсан тайлан гарч идэг. Тэгэхээр тэр юу төсвийн тухай хуулийн 1-р авсралтыг бол боловсруулах талдаа тэрний хэрэгжилтийг хянах за мөн одоо аудитик талдаа ч гэсэн тайлбарлалтаа анхаарч явах хэрэгтэй юм болов уу гэж бодож байгаа. Тийм саяхан тэр нэмээд очихоо зүгээр энгийн басна сая ойлголтын зөрүү ялгааг бас гаргах талаар нэг санал айлгуул гэж үзье. Тэгэхээр яг үндсэндээ яг нэг уламжлалт нэг одоо төлөвлөлтийн аргачлал гэдэг юм уламжлалт төсвөлтийн арга гэдэг маань бол ялч хөвсөн үсэг нэг одоогийн биднэрт байгаа энэ шээ. Бас бол болоод байгаа нэг нэг арга хэмжээндээ суулгасан чинь төлөвлөлт учраад байгаа. А нөгөө төг манд төсвийнхөө хуулинд орчиход нөгөө нэг тэр арга хэмжээ чинь төсвийнхөө хуулин дээр хуулийн зүйл залт болоод зүйл залтын тэн төсвөлт болчихж байгаа. Тэгэхээр энэ бол яг л байдгал дууламжлалт юм ихтэй төлөвлөлт болоод төсвөлт юм бодлого болчихж байгаа. А тэгэхээр яг би зүгээр ингинер буцаага тариас бас асууя соёл та одоо яг нөгөө арга хэмжээ суулсан төлөвлөлт болоод үр дүн суулсан одоо төлөвлөлт хоёрын ялгаа юу юм бэ гэдэг асуудал. Ингинер танаас буцаагад асуулт асуухд бол чинь одоо бид нар энэ зөв ажил хийх ёстой мó ажлыг эсвэл бид
зөв хийх ёстой юм гэдэг асуулт байхгүй. Зөв ажил хийх ёстой юу? Эсвэл ажлыг зөв хийх ёстой юу? Тэгэхээр нөхөр нэг зөв ажил хийнэ гэдэг чинь бол нөгөө нэг л арга хэмжээнд дэр тулгуурч чадах байхгүй. Тэгээд тэрэндээ нийцсэн зүйл залтын төсөвлөлтийг бид нар хийж чадах. А ажлыг зөв хийнэ гэдэг чинь бол одоо юу гэдэг нөгөө асуудалтай төвлөрөөд бид нар энэ хүрх хурдунд хүрхийн тулд бид нар одоо ийм одоо юу гэдгийг орцыг нийлүүлэх нь байна. За ийм галцыг гаргах юм байна. За ингээд ийм явцны юм байх юм байна ч гэдэг юм уу. Үйл шат болгон дээр бид нар хяналтуудыг тавьж ийж одоо өнлөгт өгнөх асуудал болчоод байна л гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө бидний хувьд бол уламжлалт аргаасаа нэгдүгээр өөрчлөгдөх ёстой юм байна аа, тий. Одоогийн бага энэ уламжлалт арга хэмжээнийхээ төлөвлөлт буюу зүйл залтахын төсөлтөөсөө салах ёстой юм байна аа. Засаг өөрөө яг энэ үр дүнцэн зөрилсөн нэгдсэн удирдлагыг үйл ажиллагаандаа яг ингээд бүрэн бүх яамн дээрээ хэрэгжүүлэхэд боломж байна уу? Тэгэхээр засгийн газраас яг одоо эхний ээлжинд засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар, засгийн газрын хэрэглэх газар дээр ямар ажлууд хийж инж хэрэг эдийн засгийн яамтайгаа хамтраад биднэр яг нэг үр дүн цэвэрлэсэн төлөвлөлтөө, төсөөлөлтөө үнэлгээ мониторинг хэрхэн хийх вэ гэдэг болох вэ? Энгийн тулд ямар нэгэн их орчин, их зүү орчин чухал шүү дээ. Их зүү орчин гэдэг нь би нэг журмаа хэлээд байгаа. Журмаа зүг болох хэрэгтэй байна. Алсын араа 20-50 бодлоримчгийн хүмүүс одоо зарим дарамт тохиолдолд яг нэг энэ засгийн газрын л дангаараа хийх хэрэгтэй барим бичиг гэж хараад байгаа. Энэ алсын араа 20-50 бодлогын баримт бичиг бол их хурл, их хурлын дэргэдэх байгууллага, засгийн газар, шүүх засаглал. Энэ бүх байгууллагууд маань 2050 он гэхэд ямар ямар ажлуудыг хийсэн байх ёстой юм бэ гэдэг том бод манай улсын бодлогын бичиг. Тэгэхээр энийг ганцхан одоо засгийн газрын журмаар төлөвлөлөөд, төсөвлөлөөд үнэлээд байгаа байхгүй. Тэгэхээр засгийн газрынхаа журмаарыг засгийн газрын харьяа бүх шатны засаг дарга 21-ийн одоо 16 яам төрийн бол орон нутгийн хэмжээ компаниуд маань ажиллагааг төлөвлөлөөд их хурлын дэрэгдэх байгууллагуудаа хэрхэн яаж наривчилж үнэлэх юм а мөн их хурлын бүтцийн байгууллагууд байгаа 12 байнгын хороод байна. Байнгын хороодоо бас яг алсын араа 20-та бодлогын баримтчиг болон хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль заасны дагуу их хурл өөрөө яг юу гэсэн. Яг нөгөө энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль бол үндсүүлдэ нийцсэн хууль тогтоомжууд яг үе шаттайгаар дунд болон урт хугацаанд гарч ийнү. Яг энэ зэн хяналтуудаа тавьж ийнү. Энэ нийцэн төсөлт нь яг явж ийнү. Энд нийцэн төлөвлөлт нь явж ийнү. Ингээд бид нэр шат шатантаа дээд чат гүйцэх засаглал те их хурлын дэрэг байгууллагууд гэдэг энэ зөв механизма зөв болох нь хамгийн чухал юм болов уу гэж одоо бол зөв нэг ажлын хэсгийн төвчнээс удаа гарч байгаа. А тэгээд мөн дээрэс нь бид нэг 21 аймаг байна. 21 аймгийн бид нэр ажлын төлөвлөлтөд ер нь барыг яг адилхан төлөвлөлөд байгаа байхгүй. Тайлагнахтай адилхан үнэлэт байгаа. Энэ нь энд өөрөө бас асуудал юм байна. Ягаад тэгэхээр говийн бүс вэ? Гов, өмнө гов, дунд гов те говь сан бүс. Энэ бол илүү уул урхаа гад баялагд илүү төлөвлөхөө хөгжсөн бүс бүсийн өвчл одоо ярьж байгаа шүү тэ. За хангаан бүс юм ч гэдэм үү тэ. За шилэн төв аймаг дархан газар тариалан илүү төлөвлөхөө хөгжсөн. Тэгэхээр бид нэр төлөвлөлтөө хүртэл яг энэ бүсүүд маань яг уулын хөгжил энэ чиглэлээр ямар ямар ажлуудыг хийх ингээд төлөвлөлт нь өөрөө бүс бүсээр ингээд өөр өөр байхаар байхгүй бол бид нэр 21 аймгийн нэг автгаа дээр тавьж байгаа л нэг ажил төлөвлөл нэг тайлгалттай ажил юм гэдэг нь бол өөрөө ингээд асуудал гараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр одоо засгийн газраас хараад одоо нэг бүрчилсэн хөгжлөлт баримт нийлүүлэлт сургалтууд юм нэг бүсэд хийгээд явж байна. Тэгэхээр яг одоо саяны энэ нарийн хяналт, нарийн шинжилгээ нөгөө үр нөлөө үр дагавраа хардаг энэ үр дүн цорьсон нэгцэн удирдлагаараа төсөө бариад эсвэл эргэцэн орчноо ингээд өөрчлөхийд улс төрийн манлайл бол ер нь хэр зэрэг чухал гэж бодож байна. За мэдээж ерөөсөө улс төрийн мал хамгийн чухал. Энэ бидний зориод байсан 14 хүн хуйланд орулсан төсвийн доктортой байдалтай холбоотой, төсвийн сахилгаа тянал холбоотой, төсвийн одоо ил тод байдал, нийлбэлтэй байдалтай холбоотой хуйлууд бол ерөөсөө үр дүн рүү чиглэж байгаа. Үр дүнд суурилсан төлөвлөлт рүү шилжих суур зарчмын асуудлуудыг гаргаж тарж байгаа байхгүй юу? Тэгэхээр үр дүнд суурилсан энэ төсвөлтийн чинь суур зарчим нь өөрөө юу юм бэ? Эсвэл одоо юу гэдэг нь ямар бодлогын үндсээр хэрэгжүүлэх ёстой бэхээр сая л энэ бодлого байх ёстой болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нэг талаа төсвийн байнгын орноос улсын хурл манлайл тэгээд энэ хийсэн өөрчлөлтүүд маань бол яг энэ чиглэж байгаа. Чи нэг талаа одоо хийсэн зүйл бол юу гэхээр энэ одоо төсвийн хүрээнийхээ мэдээлэлтэйгээ холбоотой. Тэгээд төсвийн хүрээ гэдэг чинь төсвийн дунд хугацааны бодлогын баримт. Энтэйгээ холбоотойгоор төсвийн одоо доктортой байдлынхаа хуулиудтайгаа хамт нэг жилийн төсвийг оруулж ирж өгдөг байдал байж болохгүй шүү гэж ярьж байгаа. Өнгөрсөн одоо чинь 10 жилийн хугацаанд зөвхөн 10 удаа бид нар магадгүй төсвийнхээ хүрээний мэдээлэл буюу төсвийнхээ энэ дунд хугацааныхаа бодлогын баримтчгийг орж ирээд хэлцэх ёстой байтал 32 удаа өрчлөж байгаа байхгүй юу? 32 удаа өрчлөж. Тэр төсвийн доктортой байдлын тухай дээр. Яагаад өрчлөж чинь гэхээр тэнд ганцхан хоёрхан залтал байна. Энэ юу гэхээр тэр төсвийн доктортой байдлын хуулийн дээр заасан байгаагаа нөгөө нэг засгийн газрын өрийн дээд хязгаар дотоодын нийт бүтээгдэхүүнд харьцуулсаар за дээрээс төсвийн алдагдлын хэмжээ 2%, нөгөөх нь 60%.
Тэгэхээр энийг л өөрчилж орж ирдэг. Тэгэхээр энэ чинь өөрөө байнгын нөгөө бидний энэ төсвийн хувьд тэр одоо төсвийн банк оролцоод бот босод энэ төсөв санхүүгийн хүмүүсийн хувьд бол яг л үндсэн хуу шиг энийг хэлбэртгүүгээр сахиж мөрдөөж явж байх ёстой байсан зүйлийг 32 удаа өөрчилж ирж байгаа гэж. Тэгэхээр тэнд доктортой байдал байхгүй бол тэр тэнд одоо юу гэдгийг бид нар 1000 нөгөө нэг алсын хараа байна уу, эсвэл шин сэргэлтийн бодлого байна уу, нөгөө нэг одоо Монгол улсыг хөгжүүлэх 5 жил дүрмжиж байна уу, тэднийг ярих ямарч боломжгүй болчих жоох байхгүй. Тэнд тусгагдсан байгаа бодлогууд чинь энэ төсвийнхэн гол уйлжих хэвээр төсвийнхэн гол бодлогын баримтчгуудараа суухгүйгээр өөрчлөгдөж яваад байна л гэсэн үг. Хойш нь татаад байна гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол бид нар энэ өөрчлөлгийг нь бол хязгаарлаж өгсөн. Одоо 25-ны 1 сарын 1-ээс ямарч өөрчлөлтгүйгээр хэлбэлтгүйгээр бүрдэгдэв байна. Тэр дундаа бүр энэ төсвийн доктортой байдлын тухай хууль буюу бидний эцэг хууль үндсэн хууль гэдэг энэ хуулинд 25-ны 1 сарын 1-ээс гар урж өөрчлөлт оруулахыг бүрмөсөн хэрэгжилж байна. Тэгэхээр энэ бол нэг талаа бидний одоо тавьж байгаа зүйл. Тэгэхээр нэг талаа би бол зүгээр энэ доктортой байдлаа сайжин гэж ярилж байгаа. Одоо бид энэ бүх үе шат болгон дээр бид үнэд зүйлдэг байх хэвээр. Бүх үе шат болгон дээр олон нийт оролцолцдог байх хэвээр. Бүх үе шат болгон дээр хяналт байх хэвээр. Бүх үе шат болгон дээр бид нар төлөвлөлтийг юу хийж нүггүй, эмбэлж нүггүй гэдгийг хүртэл олон нийт оролцож манай одоо оюун бодом судлаач манай хүртэл энэ дээр одоо гол байр суурь илэрхийлж энэ саналуудыг оруулаад ингээд бид нар хийгдсэн бүтээгдэхүүн байна. Тэр ерөөсөө бид нар улсын их хурл бол нэг талаа төсвийн банкаар бол яг энэ үр дүнд суурилсан төсөвлөлт рүү төлөвлөлт рүү чиглүүлсэн бодлогуудыг бол ингээд хийгдэж явж байгаа. Хорондоо уялдаатай дөрвөн төвшний үр дүн тодорхойлдог байх шинжиллийг аргачлалд тусгаж өгсөн бөгөөд тэдгээрийг танилцуулъя. Үндэсний үр дүн гэж улс оршин байх тулгуур үзүүлэлтэнд гарах эерэг өөрчлөлтийг. Салбарын үр дүн үндэсний үр дүн хангах тухайн салбарын тулгуур үзүүлэлтэнд гарах эерэг өөрчлөлтийг. Төсвийн ерөнхийлөн захирагчийн үр дүн гэж салбарын үр дүн хангах төсвийн ерөнхийлөн захирагчийн эрхлэхлэг асуудлын хүрээний үндсэн үзүүлэлтэнд гарах эерэг өөрчлөлтийг. Хөтөлбөрийн үр дүн гэж төсөв ерөнхийлөн захирагчийн үр дүн хангах хөтөлбөр хэрэгцснээр бий болгох эерэг өөрчлөлтийг. Хөтөлбөр гэж төлөвлөсөн нэг үр дүн бий болгохоор эсвэл тодорхой зорилттой бүлгийн асуудлыг шийдэхээр зорж буй агуулга зорилгоор нэгтгэгдсэн гарц арга хэмжээний багцыг хилэн. Үр нөлөөгөө бид нар ер нь үнэлцгийг нь чадж гин үү? Цэцэртэйлийн зөвс маань өөрө макро эдийн засгийн тооцооллоо хийхээр байгаа тийм. Тэгээд эдийн засгийн хөгжлийн яамтай нэлээд хамтарч ажиллахаар байгаа. За дээрэс нь төсвийн төвчтэй байдлын хуулийг бол тийм яг хэрэгжүүлэхэд нэлээд юм гол үүрэгтэй. Тэр хуулийг одоо тийм хэрэгжилтийн цахим хамгаалалт юм бол зөвлөл байгаа. За тэгээд дээрэс нь мөн одоо төсвийн одоо тийм төсөлд бол нэлээд сайн юм дүгнэлт өгөх байх гэж л харж байгаа. Тэгэхээр бол харьцангуй төсвийн одоо тийм төлөвлөлт маань илүү сайн болов уу гэж л харж байгаа. Тэгээд энэ хуулийн дотор орсон өөрчлөлтөөс ер нь хараад тийм ээ нэлээд юм хараат буус за мэрэгжлийн юм одоо гишүүдийг томилж байгаа учраас одоо төсвийн одоо тийм зарцуулалтын үр ашиг маань ч гэсэн юм нэмэгдэх болов уу, дээшлэх болов уу гэж л харж байгаа. Манай Баяр Тогтох сэтгүүлч Дорногов аймагт бас яг жирэгдтэй яг энэ асуудлаар үр дүн суурилсан нэгц удирдлага гэж юу вэ гэдэг дээр нэлээд уулзалт хийж явсан баа. Мэдлэг хэр их юм. Дорногов аймагт аваад үзсэн бол нэлээд өтөхтэй одоо ерөнхий нэг байгууллагууд нь бол маш өтөхтэй байсан. Одоо нэг өдрийн бүтэн өдрөөр суралцсан байгуулсан. Одоо ерөнхий нэгэн байгууллагаас гадна хэвлэл мэдээллийн байгууллагууд. А гэхдээ ерөнхий байгууллагын хувьд арах юм бол одоо би хаанаас мэдээлэл авах вэ гэдэг тэр талын одоо ойлголт нь бол жоохон сул байсан. А дээр нь яг энэ үр дүн гэсэн төсвийн төлөвлөлт нэгцэн удирдлага гэдэг зүйл чинь юу юм бэ гэдэг дээр бол бас харилцан адилгүй байсан. Тэгэхээр тэр эхний тэр өдрийн уулзалтаар бол яагаад бид нэр энэ тухай ярих хэрэгтэй юм? А энэ өөр ямар үр дүнтэй юм? А өмнөх одоо төсвийн бодлого одоо энэ арга хэмжээ мэн өөрөө ямар одоо алдаа нотой байсан гэдгийн зүйл дээр бол ярьж байгаа юм. Тэгэхээр ер нь чаашдаа зөвхөн нэг удаа ярилцаад өнгөрөх биш. Тогтмол одоо юу гэдэг юм? Суралцсан боловч хэвээр байна. Уулзалт хийх хэвээр байна. А төсөв 9 сарын 1-нд хөрөн байрнаар нэгэд сайн ярилаа улсын төсөв орон нутгийн төсвийг бас яг тэр хилцэх батлах процессд ч гэсэн хамт төр суралцсан үйл ажиллагааг тохиолж явуулж явах хэрэгтэй байна. Өөр одоо цахим өвчтсөн учраас өөр хаанаас үзэж болох юм аймгийн одоо вебсайтаас үзэж болох юм уу? Өөр мэдээлэл одоо хороо дүүрэг дээрээс ч юм уу тийм байдлаар мэдээлэл авч болох юм байна гэж харсан. Ер нь хүмүүс их зөв зөвтэй юм явж байна. Гэсэн хүлээл бол нэлээд өндөр байлээ. Илүү эдийн засгийн агуулгын талаас нь бол бас ярим харж ирлээ. Хувийн хөвчлөлийн ч гэсэн энэ дэр нэлээд санаачлагдсан байгаа нь л харагдсан.
Сая 2 дугаарч маань бол бас яг 2 аймгийн чиг бас гарч ажилт авчихвал батгт маань бол яг Дорногов аймгийн за дараагийн Дорногов аймаг аль болох хэвтэй юм бэ гэдэг асуудал гарч ирж байна. Та болохоор Завхан аймгийн одоо тэр суманд бол чинь зөвхөн үйл ажиллагааны зардалас өргөж байхгүй шүү дээ гэдэг асуудал байна. Тэгэхээр эн чинь өөрөө бидний нөгөө яагаад энэ үр дүнд суурилсан төсөл төрөө бид нар төлөвлөлт рүү шилжих хэвтэй юм бэ гэдгийг бодит илэрхийл болчиход байгаа байхгүй. Яагаад вэхээр тэр засаг дарга дээр бол зөвхөн дөр өмнөх жилийнхэн төсвийн суур болгоцсон. Тэгээд тэр нэг баг зэрэг өснө нэмэгдэж байгаа л төсөөс өөрчлөл байхгүй болчиход байгаа байхгүй. Энэ бол миний төрөний яриад байгаа нөгөө зүйл заалтын төсвөлөлт буюу арга хэмжээнд суурилсан төлөвлөлтийн бодлогонд байна л гэдэг асуудал байна. А тэгэхээр бид нар ер нь энийг бас суур зарчмынхын хүрээнд бодлогын өвч гэсэн өөрчлөх хэрэгтэй гэж бол би бас хууныхаа хүднаас ч гэдэг. Би бол харьцангуй яг зөвхөн хууныхаа хүднаас арай либерал өнгөж бас бодлоо өөрөө. Гэхдээ бид нар чинь одоо өнөөдрийн байгаа тогтолцоон дээрээс энэ орнотхийн өвчлөлтөд холбоотой асуудлууд бүсчлэг зүндээ ярьлаа тий. Орон нутгийн бие даасан байдлыг зүндээ ярьлаа. За тэгвэл бид нар энэ орон нутгийг н аймгийг тэр сумыг одоо бүс нутгийн хөгжлийг бий болгохын тулд өнөөдөр бид нар энэ хөгжлийнхэн бодлого дээр энэ орон дахь талбарт хөгжлийнхэн бодлого дээр стег төлөвлөгөөн дээр төлөвлөлтөн дээр бид нар суур том зарчмын өөрчлөлтийг хийх хэрэгтэй байна л гэж хараад байгаа. Яагаад вэ? Магадгүй яг тэр одоо саяын тэр зүйл заалтан дээр суурилсан өмнөх жилийнхэн төсвийн суур болгож байгаа төсвөр бид нар тэр хүнийг та үр дүн гарах гэж шахаж шаардаж болохгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр хүр дүнгийн бий болгохын тулд түн чарлахтай тэр гарцыг нь бий болгох хэрэгтэй болчиход байна. Түн чарлахтай үйл явц орцоодыг нь бий болгох хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр би энэ тарж байгаа зүйл бол юу гэхээр нэг талдаа одоо бид нар орон нутгийн өөрчлөлийг гэх юм бол энэ засаг захиргааны бие даасан байдлыг бэхжүүлэхийн тулд төсөв санхүүгийн бие даасан байдлыг бий болгох хэрэгтэй. Орон нутгийн бие даасан байдлыг бий болгоё гэвэл хүссэн үсэг энэ төр төсөв мөхтөлтөл ярих асуудал чиж байгаа байхгүй. Эдийн засгийн одоо бие даасан бий байхгүй бол тэр хөгжих дэмжих цаашдаа хөгжил ярих боломж байхгүй, үр дүн яриадах боломж байхгүй болчих чинь тийм. Тэгэхээр өнөөдрийн төсвөөр үндсэндээ бид нар улс өөрөө бүх сум аймагуудаас бүх орон нутгаас бүх төсвүүдийг татаж авчирчаад төсвийн одоо төвлөрсөн бодлогыг хэрэгжүүлчихээ, татварын нэгдсэн бодлогыг хэрэгжүүлчихээ тий. Буцаагаад жоохон хэмжээний төсвийг тэн тавьдаг, зөвхөн үйл ажиллагааны зардлыг нь хөрөнгө оруулалтын тодорхой магадгүй нэн тулгын асуудлыг тавьдаг энэ бодлого бол болохгүй болчиход байна. Дэлхийн олон улс орнд энэ үр дүнд суурилсан нэгдсэн удирдлагыг системийг нэвтрүүлж ажиллаж одоо амжилтанд хүрсэн түүхэд юм билээ. Тэгэхээр манайх шиг ийм тархаа бутаа цөөхөн ийм улс орнд ер нь яг ямар хэв загвар нь яг нэг таарах юм. Яг энийг хэрэгжүүлээд амжилтанд хүрсэн улс орн таарын олон улсын жишээ байв л манай үзэгчдээ дэрж байна. Одоо тэмүүлэн гүшин хэллээ бидний төсөв маань бол ингээд уламжлалт хэмээрээ явж ирсэн гэж тий. Тэгэд энэ улс орнууд бол бас юун дээр анхаарж байна гэхээр одоо нийт төрийн байгууллагуудын төсөв ингээд аваад үзвэл урсгал хөрөнгөний хоёр багт тий. Тэгэхээр яг ингээд ерөнхийд ундажаар нь харах юм бол урсгал зардал нь бол ерөнхийд нь 80 орчим хувь. 20 гүр алтын зардал бол нэг 20 орчим хувь баг. Тэгэхээр энэ урсгал зардлыг чинь цаана санхүүжигдээд байгаа төрийн байгууллагуудын өдр тутамдаа хийж байгаа үйл ажиллагаа чинь энэ үр дүнгуудт чинь шууд нөлөөлөх гэсэн. Тэгэхээр тэр үр дүн хийж байгаа өдөр тутмын хийж байгаа төрийн албан хаагчдын үйл ажиллагааг яаж зөв болгох юм бэ? Тэгээд төрийн албан хаагчд нь өөрсдөө зөв байж иргэдийнхээ зүуд манлайлах юм бэ гэдэг имийг чиглүүлээд ингээд үр дүнгууд вэ гаргаж чадчих байхгүй. Тэгэхээр энэ нөөцийн хэмнэлд үр ашигтай байдлыг яаж гаргах вэ гэж. Аа тэгээ түрүүн бас би хэлсэн асуудал үр давартай тэнцэхүү, асуудлын шалтгаантай тэнцэхүү гэдэг дээр нөгөө асуудлуудаа нийгэм толгомцсон асуудлуудаа хооронд нь шалтгаан үр дагаврын холбоост оруулаад хамгийн гол асуудал нь энэ юм байна гэд энэ дээрээ төвлөрдөг. А манай бодлогоодыг ингээ харах юм бол асуудал үр дагавртай тэнцсэн жишээнүүд бол нэлээд цөөнг байга. Жишээ нь одоо бидний сайн мэдх агаар хурдлын асуудал байлаа гэж бодоход бид нүүрсийн сольж үзлээ тий. Зуухын сольж үзлээ, өнгийн сольж үзлээ, одоо галын хачин солих дотор байна тий. Тэгэхээр эн чинь яаж ийм гэхээр асуудал үр дагавартай тэмцээд байна. Аа тэрнээс асуудлын шалтгааныг арилгах хэрэгтэй юм байна л гэдэг дээр улс орнууд бол их анхаарал хандуулад яаж энэ асуудлын шалтгааныг үүсгээд байгаа тэр иргэдийн зан үйл хийгээд байгаа үйлдэл зан төлөв хандлага төлөвшил нь ямар байна уу? Тэрийг юу сэтэлжүүлээд байна уу? Тэр сэтэлжүүлээд байгаа шалтгааныг нь арилгахчих юм бол иргэдийн зан төлөв үйлдэл зүв болно. Иргэдийн зан төлөв үйлдэл зүв байх юм бол салбар тулгамдаад байгаа асуудлууд шийдэгдэн. Салбар тулгамдаад байгаа асуудлууд шийдэгдэх юм бол улс орны хэмжээнд хүсэн үлээгээд байгаа улс орны хөгжил, иргэдийн амьдралын чанар, байгаль орчны тогтвортой байдал гэдэг юмнууд шийдэгдэнэ гэдэг дээр л анхаарал хандуулчих. Тэгэхээр
энэ үндсэн шилтгааныг яаж олох вэ? Тийшгээ яаж бодлого төлөвлөлтөд хэрэгжүүлэх үү? Тэр үндсэн шалтгаандаа яаж илүү төсөв мөнхөө арилгах вэ? Тэр үндсэн шалтгааныг арилгахад чиглэсэн төрийн байгууллага болгоны хамтын ажиллагаа уялдаа яаж хангах вэ? Тэр асуудлуудад гарч ирэг өөрчлөлт байна уу? Асуудал шийдэгдэнэ шийдэгдэхгүй байна уу гэдэг дээр нь хяналт үнэлгээ мониторинго яаж хийх үү гэдг нь энэ үр дүн суурилсан удирдлагын гол концепц явж байгаа гэсэн. Одоо сая хэллээ ингээд үр дүн суурилсан цахим нэгдсэн удирдлагын цахим систем гэж нэрлээд энэндээ одоо холбоотой мэдээллүүдийг оруулах гэж байгаа бид болсон л да. Жишээлбэл одоо юу гэдэг эрүүл мэндийн яамныг хөтөлбөр хэрэгжүүлээд энийг гарч байгаа үр нөлөөний юм үр дагавар нь юм гэдэг тайлангаа оруулахад тэндээс нь нийгмийн хамгааллын хөтөлбөр яам мэдээллээ бас давхар авч улс уялдаатай байх ёстой гэдэг тодорхойлсон. Энэ тал дээр ер нь энэ цахим системийг бий болгох тал дээр та юу гэж яг өнөөдөр бол бодит байдал дээр төсөлтөн тусдаа системтэй тайлгналт одоо буюу үнэлгээ мониторинг тусдаа системтэй тайлгнаад бүх байгууллагууд тайлгнаад явдаг. За төлөвлөлт нь одоо бол хийж чад. Тэгэхээр өнөөдөр яг насгийн газрын төвшөнд энэ гурав бол тус тустай явдаг юм байна. Одоо олон улсын жишээ бол нэг зэг системтэй удирдлагын нэгдсэн үр дүн үр нөлөөнд суурилсан юм удирдлагын нэгдсэн системтэй болох хэрэгтэй юм байна гэдэг ажил одоо яг эдгээд явж байгаа. Тэгэхээр би энэ ажил нөгөө эцэлэглэгдээгүй учраас би одоо л яг ихт одоо өмнө үлдэхийг болохгүй байна. Тэгэхээр хамгийн гол нь бол бидний нөгөө одоо яриад байгаа хийх гээд байгаа зүйлүүд маань гол нь иргэдийн хаал сэтгэл ханамжийг л дийлж гээд байгаа шүү дээ. Иргэд сэтгэл ханамж нь өндөр байвал бидний одоо нэгдсэн удирдлагын систем төрийн үйлчлэгээ бүгд л сайн байна. Үйлчлэлэн ч сайн байна. Тэгэхээр бид нар нөгөө энэ иргэдийн сэтгэл ханамжаа тооцоолохын тулд бас нөгөө талдаа төрийн албан хаагчдын сэтгэл ханамжаа мартаж болохгүй. Олон улс ч гэсэн яг ингэж явдаг. Тэгэхээр харах хэмжээ гэдэг чинь хэрэгтэй шаардлага бол биш шүү дээ. Харах хэмжээ л гэх гээд байхгүй. Тэгэхээр энийг зөв болгож тэ нөгөө үр дүнд суурилсан болгохын тулд эдийн засгийн хөгжлийн амыг бий болгох, төлөвлөлт бий болгохын тулд эдийн засгийн хөгжлийн амыг бий болгосон гэж би ойлгоод байна л да. Би нөгөө ахаал нөгөө төрүн хийснээр л эдийн засгийн хөгжлийн ам байгууллагад нэг жил гарвалж. Бид нөгөө альваа нөөцлөлийг хийхдээ энэ урт дунд богино хугацаанд ийм үзүүлж шүү. Эдийн засгийн хөгжлийн бол яам бол яг засгийн газрын төвшөнд Монгол улсын хөгжлийн бодлогыг засгийн газар тодорхойлоод төлөвлөх ийм гол үндсэн чиглэл хөтэ. Хөгжлийн бодлогын үзэл юм л гэдэг юм. Тэгэхээр одоо таны асууж байгаа би эдийн засгийн хөгжлийн ам нэг жилийн дотор ийм мэдээж хийсэн үр дүнгуудын тань тайлгалтууд юмнууд гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар альваа нэг нөгөө дунд хугацаа урт хугацаанд нь сайн харах хэрэгтэй. Яг үр дүн үр нөлөөгөө яаж хүм бэ? Ингэж бидний өнөөдөр ярьсан юм маань яг чиг үр дүн нөлөөгөө хэлэхгүй. Энэ төсөвдэр маш их анзаарэгцэн тий. Эдийн засгийн хөгжлийн ам байгуулагдсанаар нар төлөвлөлт одоо төсөвдэр төлөвлөлт төсөв тал дээр маш өөрчлөлт гарсан байх гэж бодчихж байна. Миний хувьд гэж дүгэнсэн. Танд юу анзаарэгдв? За, яг цогцоорочтой яг хэрэгчэд бас өндөр. Одоо эхнийхээ ажлын одоо үр дүн болоод эхнийхээ даалгаврыг биелүүлэх цаг хугацаа нь бол одоо бид нар 3 сарын 15 эдийн засгийн хөгжлийн ам төсвийн өрөөнийх мэдээллийг оруулж байна. Дунд хугацааныхаа. За, яг үүний 15-ргийн дараа төсвийн тогтвортой байдлын зөвлөл мөн одоо бидний төсвийн шинжилгээ хуулийн дагуулал гэж явагдаж байгаа зүйлүүд л дээ. Тэгэхээр төсвийн тогтвортой байдлын зөвлөл мөн 3 сарын 30-нд эдийн засгийн хөгжлийн босруулж оруулж ирсэн одоо дунд хугацааны төсвийн өрөөний мэдээлэлд төр өөрсдийнхөө мэрэгжлийн зөвлөмж дүгнэлтийг гаргаж орж ирсэн. Тэгэхээр одоо бид нар бол эхнийхээ дөнгө одоо энэ хоёр болгод төр тавигдах энэ цаг хугацаа бол 3 сарын 15 болоод 3 сарын 30 болж тарж байгаа. А бие хуулийнхаа үднээс дүгнэж байгаа зүйл бол яг бид нар бас энэ эхлээд одоо юу гэдгийг сая үндсэн хуулийн төр нэмэлт өөрчлөлтийн дагуу бол тэр хөгжлийн бодлоготой байна. Хөгжлийн бодлогод нийцсэн төсвийг төсөлдөг байна гэдгийг бодлого хийсэн. За одоо бол энэ эдийн засгийн хөгжлийн ам болоод энэ төсвийн доктортой байдлын зөвлөл бол би энэ эдийн засгийн хөгжлөлтийг зурх зураач нар гэж би бол хөднийх нь сараад байгаа. Бач нар яагаад вэ гэхээр. Тэгэхээр энэ хүмүүсүүд маань бол яг тэр хөгжилд нийцсэн тэр төсвийн хүрээний мэдээгдэл тэр дунд хугацааны бодлогыг нь гаргаж ирж таарна. За дээрээс макро эдийн засгийн төлөвлөлтийг хийж таарч хамтаад за залгуулад тэрийг хийхэд тулд судалгаагаа хийдэг гэж таарна тийм судалгаанаар юунд дээр нотлохон дэр суулсан байх хэрэгтэй гэхээр бас тодорхой хэмжээний эдийн засгийн загварчлал болоод модельг ажилладаг байх хэрэгтэй гэж таарч байна. Энийг л ерөөсөө хийх бүтэн системийг л одоо яг бид нар эдийн засгийн хөгжлийн ам дээр бол гаргаж ирж тавьж байгаа. Тэгэхээр энэ хоёр байгууллага энэ төрийн зохицуулах хэвчтэй зохицуултууд боёо бодлогын уялдаа зохицуултуудыг хийх хэвчтэй гол зангилаа байгуулах бол гэж таарч байна. Эдгэр маань бол байнгын судалгаа хийдэг байх хэвчтэй ард иргэдэд ийг танилцуулдаг байх хэвээр. Ингээд эдийн засгийн ерөнхий төлөвлөлтийнхаа хүрээнд одоо энэ толгой гаргаж ирдэг байх. Энэ суурь үнсийг бол бид тавьж гаргаж ирж байгаа.
Тэгэхээр шахаж шаардах хэрэгтэй. Бид нар үр дүн хүлээх хэрэгтэй. Сайн намхад авах шухал асуудал үүсэж байна л да. Төрийн захиргааны байгууллагын доктортой байдал, төрийн албаа агчдын доктортой байдал. Ер нь энэ төрийн албаа агчийн яг үн цэн нь өөрөө яг юу юм бэ гэдэг зүйл айгүй чухал аа байгаа байхгүй. Тэгвэл нийгэмд ч янз бүрийн хардлага байдаг. А төрийн албаа агч талтай ч гэсэн асуудал байгаа юу гэвэл бол байгаа. Нөлөөнд автдаг. Гэхдээ нийт энд энэ төрийн жинхэнэ албаа агч нийтээрээ бол тийм биш. Яг төрийн албаныхаа тухай хуульцаасаа яг өмнөх ажлаа яг шударгаар хийдэг нөлөөнд автдаг юм. Мянган мянган төрийн албаа агчтай байгаа. Аль тунт ганц хоёр асуудал орсон төрсэн төрийн албаа агчтай нөгөө энэ асуудал юу болгоод байдаг. Асуудал болгоод байдаг. Тэгэхээр алсын араа 20 50 дээр нөгөө ухаалаг бүтцгээд бүлэг байдаг. Яг тэрэн дээр төрийн захиргааны байгууллагын бүтэц зохион байгуулалтыг оновчтой тодорхойлох замаар чиг үүрэг их одоо эрхлийн хуваарлтыг наривчлах гэсэн яг заалт байгаа. Алсын араа 20 50 дээр. Яг энд нийцүүлээ шинсэргэлтийн бодлогын баримтчгийн нэг сэргэлт нь төрийн бүтээн жинсэлт байдаг. 7 сэргэлт. Төрийн бүтээн жинсэлт сэргэлтүүдээр засгийн газрын оновчтой үр ашигтай засаглалыг бий болгох гэсэн байна. Тэгэхээр яг энэ хүрээндээ л одоо ер нь засгийн газрын төвшөнд юу гэж юм тэгэхээр ер нь энэ дарга төвтэй удирдлагын тогтолцооноос одоо өөрчлөх цаг нь болсон юм байна. Яагаад гэвэл одоо манай төрийн байгууллагын та бүхэн бүтцийг харах юм бол ерөөсөө зарим байгууллагууд маш олон дарга нартай. Дарга. Яг л бидний нөгөө хуучин тэм систем юм бүтц юу та. Ер нь яг энэ үнэт зүйл цөөрлсөн одоо менежмент рүү шилжих өөрчлөгдөх болсон юм байна энэ бүтц зохион байгуулалт өөрөө. Тэгээ өөрөөр хэлбэл багаар ажиллах. Багийн нэг гишүүн тэр дарга зэрэг гэлтгүү. Яг тийм багийн гишүүн тэр. Тэгээ тухайн байгууллагын тамгын газрын дарга тэр байгууллагынхаа л тамгын газрын дарга болохоос иргэний дарга биш шүү дээ. Тэгэд иргэнтэй харьцахтаа ч гэсэн тамгын газрын дарга иргэнтэй харьцдаг. Тэгэхээр өөрөөр ингээд том зургаар харах юм бол ер нь төрийн захиргааны байгууллагын бүтэц зохион байгуулалт нэг чиг үүрийн шинжилгээ юм хийх болсон юм байна гэдэг дээр бол сая намхад агвахчд бол санал нэг байгаа. Танд ямар санал байна энэ дээр? Ерөнхийдөө засгийн газрын бодлого тий бодлогын бол гол үр дүн нь бол миний бодлоор жишээлбэл ядуур л буурж гэнэ үү тий ойрч хэрхэлт нэмэгдэж гэнэ үү гэсэн энэ үзүүлэлтээр бол харагдах бах. Сүүлийн үед бол гэхдээ нөгөө Дэлхийн банк за статистикийн үндэсний статистикийн газрын судалгаагаар бол ядуур л нэг буурч чадахгүй тий 27-28% таа нэг байгаа. Тэгээд энэ ядуур л буурахгүй байгаа нь бол өөрөө бас нэгэн тий сүр үр дагаврыг тавьчирч байна. Тийм гэр ороод маш ихсээ за нөгөө агарын бохирдол нь тий Монголын одоо эрүүл айлгой орчинд амьдрах тэр үндсэн үеийн эрхийг хүртэл юм зөрчдөл ийм төсөл байдлаа үүсэж байна. Тэгэхээр хөрөнгө оруулалтын төслүүд ихэд жишээлбэл төсвийн хувьд чинь бид нар бараг 3 их их найд төрийг үлжил болгоно тийм хөрөнгө оруулалтын төслүүдэд зарцуулж байна. Тэгэхээр эдгээр ихе ерөнхийдөө нийгмийн эдийн засгийн ач холбогдол өөр ашигын тооцоо мэдээлэл нь бас ил болгож явах хэрэгтэй байна. Тэрэн дээр бид нар их хурлын гэрэн гүшүүд ч ярьдаг за иргэний нийгмийн зүгээс ч гэсэндэ төслүүдийн өөр ашигыг бол хилцдэг юм байх хэрэгтэй байна. Одоо энэ үр дүн цөрлсөн нэг зүдэрлэгийг хэрэгжүүлэхэд бид нарт одоо ямар цаад бэрхшээл тулгарх бол за их хурл бол ямар ч гэсэн өөрийнхөө зүгээс төсөв хуулаа доктортой байх тал дээр хувь санаачлаад хэрэгжүүлсэн юм байна. Доктортой байж чадах уу бид нар? Намхаа өгш ярьж байгаа зүйл бол ерөөсөө шийдвэр гаргахчдаа өөрсдийнхөө үзмжээр ч гэдэг юм одоо шийдвэр гаргахыг хязгаарлах гэдэг асуудал юм байна. Тэгэхээр ерөөсөө л бидний энэ төсөв шинжилгээ үрэнд хийсэн чинь энэ бодлогууд маань ерөөсөө л энэ рүү басчих гэж байна. Улсын их хурл байна уу, засгийн газар байна уу, эсвэл шийдвэр дурах юм дээр сангийн сайд байна уу, эдийн засгийн хөгжлийн сайд байна уу, төсвийн ерөнхийлөн захирагч нар байна уу. Өөрсдийн үзмжээр асуудыг шийдэхгүй энэ Монгол улсын хөгжлийн бодлогод бол бид нар бодлоготой байх, тэр дундаа шинжилгээний үндэслэлтэй хандах, алсын араатай хандах, төсөв мөнгөнийхөө бодлого дээр бид нар одоо бас яг энэ шинжилгээчээр хандаж бодлого шийдлийг зүг гаргадаг байх ёстой л гэсэн асуудал гэж. Тэгэхээр бидний өдөр ярьж байгаа гол үндсэн сэдв үр дүнд суурилсан төлөвлөлт гэдэг зүйлийг ярьж байгаа болооч яг эцсийн дүндээ ярьж байгаа зүйл маань бол ерөөсөө хөгжлийг ярьж байгаа байхгүй. А тэгээд нөгөө нүүбийн доктортой хөгжлийн зорилтууч гэсэн ерөөсөө гол үндсэн үрэн ерөөсөө тийм шүү дээ. Хөөс хинч үлдэхгүй хоцрохгүй байх ёстой л гэдэг зорилт тавьж байгаа. Тэгэхээр ерөөсөө бидний гол зорилго ерөөсөө тэр байна. Тэрэн төрхийн тулд бид нар шаардлагатай бүх нөөц оршны шинжилгээд бол зөрөгтэй байх ёстой, тууштай байх ёстой. Өөрчлөлт шинжилтийг бол өөрөмсгөр хандаж хийдэг байх ёстой гэдэг асуудал байна л да. Тэгэхээр эцэстэн дүгнээд бас харахад ерөөсөө энэ хариу асуудлыг бас бидний хас харах болчих учраас шүү дээ. Үрдүнг яриг бол хариуцлах ёстой. Хариуцлага өөрөө эзэнгүүдж байгаа хэрэг байна тий. Тэгэхээр бид нар үе шат болгон дээр хэмжиж, тэр болгон дээр хариуцлага тооцдог байж, хэмжиж удирдах энийг чиглүүлэх ёстой л гэдэг энэ шийдэл бол гарч ирж байна. Өнөөдрийн бидний бас ярен дээр бас нэг дурдсан маш их олон одоо үзэгчд бол анхаадаа сонсч ийж магадгүй яг зөвхөн нөгөө одоо үр дагуурч гэдэг юм уу, үр нөлөөч гэдэг юм уу, үр дүнч гэдэг юм уу. Энэ болж нөөрэ өөр өөр утга агуулгатай болчиход байгаа. Дунд хугацаа, урт хугацаа, богино хугацааныхаа үр дүнгээс бид нар илэрхийлээд байгаа шүү дээ. Тэгэхээр энийг ч гэсэн энэ хууль эрх зүйн орчны шинжилгээний хүрээнд одоо бид нар бол зорилго, зорилт, хүрх, үр дүн, үр дагавар, нөлөө нь ийм өөр өөр одоо утга агуулгатай, зааг ялгаатай маа гэдэг энэ ойлголтыг ялгааг хүрт бид нар шинжилж хийх зашлахтай болоод.
Энийг бол эхнээсээ үе шитгэр бас хийгээд явж байна. Тэгээ ямар ч вэ засгийн газар болоод улсын их хурлын удирдлагын мандал бол хамгийн чухал. Тэгээд энэ дээр бол бүгд бас тууштай байх бол сэтгэлтэй байна. За баярлалаа. Баяр тогтох сэтгүүлчд юу зарагдав? За миний хувьд бол яг энэ үндэтэн суралцсан хөдөлгөөн одоо 5 жигчин байгаа. Олон талын талаар оролцоо. Уян атанцуулалт бүр ашигтай байх хэвээр ил тод цогц нотлон суралцсан гэдэг. Эн 5 зарчмыг бол одоо хувь хүнч бай, сонгогч бай, сэтгүүлч бай, одоо бусад одоо өөр салбар хүмүүс ч бай, тухайн төсвийг харахтаа, тухайн бодлоготой танилцахт энэ 5 зарчмыг л харах хэрэгтэй юм байна. Шин нэр томьёонууд нэлээх гарлаа, үр дүнд суурилсан нэгдсэн удирдлаг гэж яг юу юм бэ? Юуны төлөө бид нэр зориод байгаа юм бэ гэдгийг та бүхэн энэ удаагийн одоо энэ хэлцүүлгээс нэлээд сайн мэдэж авсан байх. Бид өнгөрсөн 30 жилд маш олон төлөвлөлт хийжсэн ч яг хаашаа яваад байгаа нь мэддэхгүй, ард түмэндээ яг ирж наалтсан харагдахгүй ингээд олон жилийг алдсан байх гэж бодож байна. Тэгэхээр бид нэр цаашдаа яаж хийгээд байгаа юм? Тэр нь надад яаж нөлөөлөд байгаа юм бэ гэдэг ард иргэдэд илүү тодорхой мэдээлэлтэй байх юм байна. Тэрийгээ төрийн албан, улс төрчид нь хэрэгжүүлж байгаа эсгийг илүү тодорхой мэддэг болох юм байна. Тэгэхээр бид нарын дараагийн хилцүүлэг төлөвлөлт төсөөлөлт нь яаж явагдах вэ гэдэг тал дээр байх болно. Үр дүнд суурилсан нэгдсэн удирдлагын тухай та бүхэнд өнөөдөр шинэ ойлголт төрүүлсэн байх гэж бодож байна. Анхаарал тавьсанд баярлалаа.